Хятад улсад жил бүрийн хавар ахлах сургуулаа төгссөн буюу дунд сургуулаа төгссөн сурагч коллежийн эсэлтийн шалгалт буюу Гаоко гэдэг шалгалт өгдөг юм. Тэгэхээр Хятад улс бол мэдээж энэ хөдөлмөрийн том зах зээл, нэр хүндтэй том их коллеж ихтэй сургуулийг төгсөөд мэрэгжил эзэмшээд ирээдүйд өндөр цалинтай ажил эрхлэх юм боломж нь олгодог. За төрийн болон төрийн бизнесийн байгууллага. За Гаоко шалгалтанд энэ жил 13 сая сурагч бүртгүүлсэн, шалгалтаа өгсөн. За нэг 2-4 хоногийн хугацаанд өргөлжилдэг. За хамгийн гол шалгалт бол хятад хэл. Өөрөөр хэлбэл төрөл хэлний шалгалт, математикийн шалгалт, англи хэлний шалгалт. А дөрөв дэх шалгалтын нь болохоор ингээд сонголтоор. Жишээ нь биологийн шинжилгээ ухааны чиглэлийн биологи, хим, физик сонгох уу, эсвэл улс төр болон бусад мэрэгжлийг сонгох уу гэдэг. Энэ чиглэлээр бол оюутнууд сонгож хичээлээ шалгалт өгдөг. За тэгвэл нэг сонирхолтой жишээг Epoch Times сондор бичсэн байна. Лиан Ши нэртэй Хятадын Сичуан мужид амьдардаг 56 настай эрэгтэй хүн энэ шалгалтыг 27-р удаагаа өгсөн гэж байна. За 1983 онд анх удаа өгж исэн юм байна. Тэгээ хангалттай оноо авч чадаагүй. Түүнээсээ хойш бол хэд хэд удаа өгч байгаа төр хугацаар зогссон. За тэгвэл 2010 оноос эхлээд Хятадын засгийн газар энэ коллежийн эсэлтийн шалгалтыг өгөхөд насны хязгаар байсныг цуцалцсан юм байна. Өөрөөр хэдэн ч настай хүн өгч болно, өөрийгөө сорьж болно. За ингээд Лиан Ши нэртэй Сичуан мужид амьдардаг энээр энэ эсэлтийн шалгалтыг 27 удаа өгсөн. А тэгээд энэ сард явагдсан шалгалтанд бас хангалттай оноо авч чадаагүй юм байна. Тэгээд сэтгүүлчнэр түүнээс асуусан чинь би ирэх жил өгөөд магадгүй хангалттай оноо авч чадахгүй л ахиж энэ шалгалтыг өгөхгүй гэж бодож байгаа гэсэн юм. Тэгээд Лиан Ши юуг харуулах гэдэг нь вэ гэхээр би өөрөө дунд сургуулаа төгсөөд коллежид нэр хүндтэй том их сургуульд эсэж орж чаднаа гэдгээ харуулахын тулд би ийм шалгалтыг өгж байгаа гэсэн юм. За энэ нэр бол өөрөө 83 онд өгж исэн. За 1990-ад оны сүүлээр бас Хятадын нэг их сургуулийн Нанжин хотын их сургуулийн шалгалтанд бол уг нь тэнцсэн юм. Гэхдээ өөрөө голоо цураагүй. За тэгээд ямар ч байсан 27 удаагаа өгсөн, хангалттай оноо авч чадаагүй. Эргэжл дахин өрс өөх хэсгээ бол өөрөө мэдэхгүй байгаа гэж байна. За энэ хүний хувьд бол Хятадын хевлүүдийн бичснээр хэдийгээр их сургууль эсэж ор суралцаж чадаагүй ч гэсэн амжилттай бизнес эрхэлдэг, гэрэлсэн хүүтэй. Гэхдээ өөрийгөө сорихын тулд хувь хүний хувьд бол ийм одоо зорилт тавьж шалгалт өгсөн гэдгээ хэлжээ.